Миний нэг өдрийн ногооны хэрэгцээг хангаж чаддаг учраас, үр дүн хэрэгтэй учраас, эрч хүч бэлгэлдэг учраас, эрүүл мэндэд сайн учраас, дархлааг минь дэмждэг учраас бид Кагомыг сонгодог. Сайн байцгаана уу хүүхдүүдээ, бүжгийн хичээл эхэлж байна. Гээд Монголын үндэсний хүүхдийн кино академийн багш Тэмүүжин байна. За хүүхдүүдээ, ингээд бүжгээ дагаад хийцгээе. Гараа ташаанд аваад явлаа. Баруун хөл 1 2 3 4 ташаа 5 6 7 8 1 2 3 4 арагшаа 5 6 7 дахиад нэг удаа 1 2 3 4 5 6 7 8 1 2 пауз 3 4 5 6 7 8. За энэ хүртэл хоёр удаа давтна. Хоёр удаа давтсаны дараа дараагийн хөдөлгөөн рүүгээ шилжинэ. Явлаа. 1 2 3 4 доошоо 5 6 7 урагшаа байр хөлөө солиод 2 3 4 5 6 дахиад нэг удаа давтна. 1 2 3 4 5 6 7 урагшаа 1 2 3 4 5 6 7 8. За энэ хүртэл дахиад нэг удаа давтаад үзье. Эхнээс нь гараа ташаанд аваад явлаа. 1 2 3 4 ташаа 5 6 7 8 1 2 3 4 арагшаа 6 эхнээсээ 1 2 3 4 ташаа 5 6 7 8 пауз авлаа. Сав 5 6 7 гараа тийшээ 1 2 3 4 5 6 7 урагшаа 1 2 3 4 5 6 дахиад нэг удаа давтъя. 1 2 3 4 5 6 7 урагшаа 1 2 3 4 5 6 7 8. Ингээд энэ хүртэл хийсэн хөдөлгөөнүүдээ 2 2 удаа давтсаны дараа гараа урдаа авлаа. 1 2 3 нэгээр 5 6 7 хажуу тийшээ 1 2 3 дахиад нэг удаа давтъя. 1 2 нэгээр 2 3 хажуу тийшээ 1 2 3 4. За энэний дараа баруун хөлнөөс алхаад суулаа. 1 2 3 4 5 6 7 8 баруун хөлнөөс урагшаа 1 2 3 гараа урдаа авлаа. За энэ хөдлөлийг ажиглавал мэдэхгүй гэж байгаа юм шиг үйлдэл байгаа. Тэгэхээр энэ хөдөлгөөнийг тэгж бас тогтоож цээжилж болно гэсэн үг. Баруун хөл явлаа. 1 2 3 мэдэхгүй 5 6 7 8. За энэ 8 гэж алхасны хажуу тийшээ хоёроор алхлаа. 1 2 3 4 дахиад саяны үйлдлийг нэг удаа давтлаа. 1 2 3 4 5 6 7 хажуу тийшээ хоёроор 1 2 3 4. За энэний дараа дахиад эхэн үед хийсэн гараа хажуу тийшээ өргөх хөдөлгөөнийг дахиад нэг удаа давтна. Баруун тийшээ гараа өргөлөө. 1 2 3 4 доошоо 5 6 7 урагшаа алхлаа. 1 2 3 4 5 6 дахиад нэг удаа давтъя. 1 2 3 4 5 6 урагшаа хөлөө солбоод 1 2 3 4 5 6 7 8. Түүний дараа гараа урдаа аваад бага зэрэг урагшаа хотоогоод тааз явлаа. 1 2 3 4 нэгээр 5 6 7 хажуу тийшээ 1 2 3 4 дахиад 1 2 3 4 5 6 7 хажуу тийшээ 1 2 3 4. Түүний дараа баруун хөлнөөс алхаад суулаа. 1 2 эргээд 3 4 5 6 7 бослоо. Ингээд энэ бүх хөдөлгөөнүүдээ эхнээс нь ахуулаад саяны давтамжаар аян дээрээ хийж гүйцэтгэе. Who's that sexy thing I see over there? Мэдрэмж манго. Гайхалтай амт черри. Эрч хүчтэй киви. Сэтгэл сэргэм.